сэтгэн гүшүүдээ. Монгол Улсын их хурлаас татварын мэргэшсэн зөвлөх үйлчилгээний тухай хуулийн төслийг 2012 оны 12 дугаар сарын 27-ны өдөр баталж 2013 оны 1-р сарын 31-ний өдрөөс дагаж мөрдөж ирсэн. Тус хуульд хуульчийн эрх зүйн байдлын тухай хууль, нэгтлэн бодох бүртгэлийн тухай хууль, аудитын тухай хууль, зөрчлийн тухай хууль батлагдсантай холбоотойгоор нийт 3 удаа өөрчлөлтүүд орсон байдаг. Энэ хууль хэрэгжээд 10 жил болж байна. Олон улсад татварын бодлого ерөөс өөрчлөгдөж, түүнд улс орнуудын нэгдэж байгаа. Тиймээс Монгол улс нэгдэж уг бодлогод нийцүүлэн татварын эрх зүйн шинжилэл хийсэн. Мөнгө угаах болон терроризмыг санхүүжүүлэхтэй тэмцэх тухай хуулийн нэмэлт өөрчлөлтийг 2020 онд батлсан зэргээс татварын харилцаанд олон шин ойлголт зохицуулалт бий болсон. Татварын ерөнхий хуулийн шинжилсэн найруулгад татвар төлөгч нь татварын хуулиар хүлээсэн үүргээ биелүүлэх, эрхээ эдлэх талаар хуулиар зөвшөөрөгдсөн татварын мэргэшсэн зөвлөлийн тусалцаа зөвлөгөө авах эрхтэй байхаар хуульчилсан. Татварын төлөгчийн энэхүү эрх хангагдах татвар төлөгчийн энэхүү эрх хангагдах боломж өнөөгийн татварын мэргэшсэн зөвлөх үйлчилгээний тухай хууль зохицуулалт дутмаг байна. Одоогийн татварын мэргэшсэн зөвлөх үйлчилгээний тухай хуулиар татварын мэргэшсэн зөвлөх үйлчилгээг зөвхөн хуулийн этгээд үзүүлэхээр байгаа. Сангийн сайдын тушаалаар 1800 гаруй хувь хүнд татварын мэргэшсэн зөвлөхийн эрх олгогдсон байна. Татварын мэргэшсэн зөвлөх үйлчилгээ эрхлэх этгээдийн хүртээмжтэй байдлыг нэмэгдүүлэх үүднээс олон улсын жишгээр татварын мэргэшсэн зөвлөхийн үйлчилгээг эрх бүхий хувь хүнээр болон хуулийн этгээдээр үзүүлэх боломжийг нээхээр нэмэлт өөрчлөлт оруулж байгаа. Энэ нь орон нутагт ялангуяа сумдад хууль хэрэгжүүлэхэд тусалцаа үзүүлэх орчин бий болгох буюу татвар төлөгч эрх бүхий мэрэгжлийн үйлчилгээгээр хууль ёсны эрх ашгаа хамгаалах боломжтой болно гэсэн үг юм а. Мөн эцсийн эзэмшигчийн харилцсан хамааралтай этгээдийн болон тэдгээрийн холбогдох гүйлгээний мэдээллийг гаргаж өгөх мэдээлэх үүргийг хэрэгжүүлэх зэргээр олон шин зохицуулалтууд нь энэ хуульд нэмэлт өөрчлөлт орох шаардлагатай болохыг илтгэж байгаа юм а. Олон улсад татвараа өөрөө тодорхойлон төлөх системтэй улс орнуудад татварын мэргэшсэн зөвлөх үйлчилгээний татварын алб татвар төлөгчийн хооронд бат бөх гүүрэн болж татварын хуулийн хэрэгжилтэд мэргэжилтний тусалцаа үзүүлдэг тогтолцоо болон төлөвшцээ. БЭПС буюу татварын суурийг гажуудуулж ашиг шилжүүлэхтэй тэмцэх төслийн баримт бичиг татварын төлөвлөлт бол БЭПС-ийн нэг хэсэг төдийгүй татварын мэргэшсэн зөвлөхүүдийн ажил гэдгийг онцолсон байдаг. Энэ үйлчилгээг татварын тогтолцоонд бүрэн ашиглаж төрийн үйлчилгээг хөнгөвчлсөн олон улсын сайн практик олон байгаа. Тухайлбал Япон улсын татварын мэргэшсэн зөвлөхийн үйлчилгээгээр татварын тайлангийн үнэн зөв байдлаа бүрэн хариуцуулдаг төдийгүй энэ үйлчилгээний гаргасан тайланд үндэслэн банк барьцаагүй зүйл олгодог. Хуулийн төслийг татварын мэргэшсэн зөвлөх үйлчилгээний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэлбрээр боловсруулсан. Энэ төсөл нь 4 зүйл 47 хэсгээс бүрдэж байгаа. Үүнд 1-дүгээрт нэмэх 17 зүйл, 2-дүгээрт өөрчлөлт найруулах 18 зүйл, 3-дүгээрт өөрчлөх 11 зүйл, 4-дүгээрт хүчингү болгох 1 зүйл туссан болно. Татварын мэргэшсэн зөвлөх үйлчилгээний тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль нь Монгол улсын үндсэн хууль болон бусад хууль тогтоомжид нийцэж байгаа бөгөөд тус хуулийн төсөлтөй холбогдуулан шинээр боловсруулах хүчингү болсон тооцох тухай хуулийн төсөл байхгүй болно. Хуулийн төслийг хэлэлцэж шийдвэрлэж өгнө. Төслийн талаарх төсвийн байнгын орооны санал төгөлтийг Улсын их хурлын гишүүн төсвийн зарлагын хяналтын дэд хорооны дарга бүх чулууны